имзэг болжээ. За мэдээл хэл цагаамсан. За тэгээд нэг хүүхдтэй холбоотой асуудал гарангууд ар гэрээс нь тухайн хохирчдоос ч одоо зөвшөөрөл авлагүйгээр нийгмээр одоо шуурдаг. За тэрнийхэн дагуу араас нь бид нар яарч бачимдаад эрээгүй хуулийн чангатдаг. Эсвэл нэг салбарын хууль оруулж ирдэг тухайн чиглэлээ. Хууль орж ирэхээр яаж ийм ихээр мөнгө дутчихэ нэгэд өсөв нэмэх. Оронтой баг байна гэдэг оронтой нэмэх. За эсвэл орон нутг муу болж ийм гэдэг томилгоог нь босоолох. Ийм л юмнууд л явдаг болж шүү дээ. Ер нь одоо. За бид нар өсөв нэмээд үгүй. Оронтойг нь нэмээ. Яг гарц шийдэл нь хаана байгаа юм гэхээр энэ хуулийн дээр л ерөөс гарц шийдэл гэдэг юм баг байх. Одоо өнөөдөр энэ хуулийн төслийг нь төр боловсруулж орж ирсэн юм уу? Төрийн бус байгууллагууд боловсруулж орж ирсэн юм уу? Ихэнхд нь баахан төрийн бус байгууллагууд орж ирэл энэ засгийн тогтолцоо буруу байснаас, сайдрын тогтургүй байснаас болсон ухааны юм ярэ суулж болохгүй шүү дээ. Ер нь бол энэ хүүхдийн ирэх аль салбарууд дээр их зөрчигдөж байгаа. Энэ утгаар нь ярих юм бол одоо энэ хууль орж ирсэн дээр салбарын хуулиуд дээр тухайн салбаруудын сайд агентлаг тухайн салбарынхны хариуцлагыг нэмэгдүүлэх ёстой байхгүй юу? Зам тээврийн салбар дээр хідэн хүүхд эрсэлт орсон. Энэ нь эсвэл одоо замын нөхцөл байдлаас болоод замын эвдрэл хинхрэлээс болж хичнээн хүүхд одоо зөрчигдсэн. За эсвэл сургуулийн орчинд одоо энэ тэмдэглэгээ цааруулагч ийм нөхцлүүдээс болоод хичнээн хүүхд одоо эрсэлт орсон. Тэгэхээр хэм бол тухайн салбарынхан одоо хариуцлага хүлээх ёстой шүү. Зам тээврийн яам. Бусад одоо агентлагууд нь энэ дээр хүүхэд замын орчин нөхцлөөс болж эрсдэлд орохгүй байх нөхцөлийг тэд нар бүрдүүлэх ёстой. Эсвэл эрчим хүчний чиглэлээр одоо ил зарын тог захиргааны утсаас болоод юм уу энэ трансформатор янз бүрийн асуудлаас болж хичнээн хүүхэд эрсдсэн. Тэгэх юм бол энэ чиглэлийн одоо холбогдох яам салбарын хуулинд нэлгэлж өгөж энэ хүмүүс чинь тухайн жилдээ хүүхэд эрсдэхгүй байх тэр орчин нөхцөлийг бүрдүүлчих ёстой шүү дээ. Байгаль орчны сайд нь энэ агаар угаар агарын богтлоос болж ичнээ хүүхэд эрсэж байгаа юм. Энэ чиглэлийнхаа хуулийг бид нар чангалж өгсөн таахгүй. Захим орчинд одоо учрал сайд байна. Захим орчинд бол хамгийн их одоо эрсдэл үүсэж байгаа гэж би ингэж ойлгоод байгаа юм аа. Захим гадуурхалт гэдэг юм сургуулийн орчинд асар их байна. Бид нар одоо захим орчинд хүний эрхийг хамгаалах хууль гэж оруулж ирээд нийгмийн одоо шахалтаас болоод батлах чадаагүй. Тэгвэл одоо захим орчинд хүүхдийн эрхийг хамгаалах хуулийг заавал бид нар батлах ёстой шүү дээ. Энэ орчинд чинь захим гадуурхалт, дарамт, шахалт захим одоо дарамтаас болж амиа алдаж байгаа зүйл байна. Билгийн мүлчлэг асар их юм байгаа шүү дээ. Хуурамч хаягнаас болж энэ хүүхдүүдтэй холбоотой асуудал орж ирсэн. Тэгэхээр энэ чиглэлүүд рүү одоо оруулах чиглэлээр энэ хуулийн дээр одоо ямар заалтууд байна аа? Энэ чиглэлээр яг нарийн судалгаа гаргаад энэ салбарын хуулиуд дээр энэ хууль орж ирснээр дагуулж оруулж ирэх гэж байгаа зүйл ер нь яг юу байгаа юм бэ? Энэ чиглэлээр тодорхой одоо хариултууд амаар байна. Тэгээ бид нар бол хууль орж ирэнгүүт ер нь нэг жаахан төсөв бол угаасаа одоо та нарыг ярьж төсөв бол орон нутгийн төвшөнд бол харьцангуй хангалттай энэ орон нутгийн хөгжлийн сангийн чинь бараг 80-90% нь л одоо хүүхдийн одоо орчныг бүрдүүлэх эрүүл аюулгүй орчныг бүрдүүлэхэд чиглэсэн хөрөнгө оруулалтууд хангалттай байдаг байхгүй юу? Харин тэрний оронд энэ сургуулийн орчинд эрсдэлт орж байгаа хүүхдүүд энэ сургуулийн орчинд энэ нийгмийн ажилтнуудыг сэтгэл зүйлчдийг ажилуулгах тал дээр энэ хуулийн дээр бүр нэлээд том. За, учрал сайд хариулъя. За, цахим орчинд үлдгдсэн гэмт хэргийн нөхцөл байдлын судалгааг бол би өмнө нь бас хэлсэн. Олон нийтэд одоо хэлж болцшгүй хэмжээнд хүрсэн байгаа. Зөвхөн зүгээр нэг энгийн жишээ хэлвэл 2023 оны 9-р сард зөвхөн одоо цагдаагийн байгууллагаас энэ цахим орчинд үйлчлэгдсэн гэмт хэргийн тоо 7042 болсон юм билээ. Энэ тоо 2008-659 л байсан. Ерөөсө 4-5 жил юм. А эндээс бүртгэгдсэн гэмт хэргийн зүйл ангиар наваад үзвэл хүүхдэд цахим орчин садар самууныг сурталчилж уруу татах гэсэн гэмтэрэг 2023 онд 68 бүртгэгдсэн байна. Тэ шийдэгдсэн гэдэг. Ерөөсөө энэ тоо бол
ийм хэмжээнд хүрсэн. Тэгэхээр бид бол анхаарах ёстой юу гэвэл ёстой. Гэхдээ өмнө нь тэр нийтийн сүлжээнд үнийн эрхийг хамгаалах хууль орж ирээд энэ хууль бол бас цаг үеийн олоогүй. Дээрээс нь яг хэлцэх процедурын хувьд бас олон нийтийн хэлэлцүүлэг хийх, олон төрийн бус байгууллагууд, иргэний нийгмийн байгууллагуудын санал шүүмжийг сонсох гэдэг процедуруудыг алдаа гаргасан байхаа гэж бас дүгнэлтэнд төрсэн. Гэхдээ энэ хуулийг зүгээр ирээдүйд цаг хугацаа өөрөөр төрүүлэн гаргана гэдэгт бол би итгэлтэй байгаа. Тийм учраас энийг бол нэг их хэн нэгэн шаардхаас илүү цаг хугацаа нь болохоор энэ хуулийг цаг хугацаа өөрөө шаардаж энэ хуулийг хилцэж батлах бах. А бидний энэ удаагийн парламент бол биш болов уу гэж би бодож байна. Харин бид ямар аргаар энэ цахим орчинд гэмт хэрэгтэй тэмцэх юм бэ гэдгийг засгийн газрын зүгээс одоо холбогдох хэрэгжилсэн асуудлынхаа өрн сайд нар чиглэл чиглэлээр харилцаал ажиллахад үр дүн гарна гэвэл гарна. Жишээ нь би бол цахим хөгжил харилцан холбооны сайдын хуваар өөрийнхөө хэмжээнд л бид нар нэг байгаа 1.6-аас хэрэглэгчтэй аппликейшн дээр e-KYC-г оруулаад Google дээрээ хүүхдүүдийн интернет яаж эцэгчүүд хязгаарлахыг нь явуулаад энэ тоон бичиг үсгийн чадварыг нь суулгах ажил дээр нь соён гэгэрлэг ажлыг нь инх хамгаалтын сайд ингээл хамтарч ажиллаж хариуцвал ингээл цагдаагийн байгууллага руу хүүхдүүд цахим орчинд янз бүрийн садар самуун бодатсан янз бүрийн мэдээлэл ирэх юм бол тэр мэдээллүүдийг нь наад ийм Монголынхаа аппликейшнээр авчвал дамжуулаг ганцхан конвертаар л цагдаа руу мэдээлждэг, цагдаа нь хариу арга хэмжээг нь авчдаг. Харилцан холбооны зохицуулахоор өнөөдөр тэр тавиг шаардлага өрөө нэвтрүүлгийн журмаа байраа л ажилчдаг. Гэр бүл үүх залуучдын газар нь чиглэл чиглэлээр ажилчдаг болвол энийг зохих хэмжээнд шийдэж чадна гэвэл чадна. За 81 нэмж хариулъя. Улсын хурлын гишүүн Гамбалтын асуултанд хариулъя. За нэгдүгээр асуулт энэ хуулийг төрийн бус байгууллагууд боловсруулсан уу одоо төр өөрөө боловсруулсан уу гэж. За хууль боловсруулахад энэ хуулийн хүрээнд одоо бидний авч хэлж байгаа асуудалд хамаар бүхэлдүүдийг бүгдийг нь одоо оролцуулсан байдлаар хууль боловсруулах ийм акт бол бидний нэвтрээд бол бас тодорхой хугацаа болж байна. Энэ үднээс гэр бүл хүүхэд залуучуудын чиглэлээр мэрэгсэн олон улсын байгууллага, төрийн бус байгууллагуудыг энэ хууль боловсруулах үйл ажиллагаанд татан оролцуулсан гэдэг энд тэмдэглэсэн зүйтэй баг. За хуулийн үзэл баримт бол 2001 оны 9 сард батлагдсан. Хуульчид дотоод эргийн сайд, хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд нь. Тэр энэ хууль өнгөрсөн хугацаанд бас тодорхой төвшөнд хилцэгдээд сандууд аврагдаад явж байгаа юм хууль гэдэг бас энд онцлоё. За та бас их чухал зүйлийг ярьж байгаа энэ банкын судаа хүүхд залуучуудын асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллагуудын чиг үүрэг биш, хормотын одоо шинэ захиргааны байгууллагын чиг үүрэг биш, бусад бүх байгууллагууд оролцох ёстой гэж. Хуулийн одоо энэ удааны үзэл санаа, хуулийнх нь бүтцэн, за хуульд одоо тусгасан тодорхой одоо шинэ зохицуултууд, харилцаа зохицуулсан энэ заалтууд яг одоо энийг тухайн одоо шинэ авч үзэж байгаа гэдэг хэлий. Нэг ялангуяа бол орнотгийн одоо төвшөнд бол хурлаас баталдаг төсвүүд байдаг. Энэ төсвүүдэр бол урд нь ч гэсэн хүүхд хамгааллын чиглэлээр бол тодорхой төсвүүд батлагдж ирсэн. Сургуультай холбоотой, голмшны гэрэлтүүлэхтэй холбоотой гэдэг ч юм уу. За энийг бол энд бол бас тухайн захаас гадна бусад байгууллагууд дээр, боловсролын байгууллага өөр дээрээ бас одоо тодорхой хүүхд хамгааллын төсвөө батлуулаад тэгээд тэрний дагуу арга хэмжээ одоо авдаг ийм одоо байдлаар орулж байгаа. Имлэгийн одоо эрүүл мэндийн байгууллагуудаар бас энэ заалтыг оруулж өгсөн. Хэвэл мэдээл олон нийтийн одоо харилцаандар бас одоо энийг бол оруулж өгснөр бол энэ их процедурын ийм нарийн одоо шин зохицуултаа хууль болсон гэдэг хэлээ. Тэрнээс бол одоо энд бидний өнөөдөр ярьж байгаа 8 тэрбум буюу хүүхд хамгааллын зардал бол дан ганц одоо эрсдэл нөхцөлд орсон орж болзошгүй хүүхдүүдэд бидний шууд одоо хариу үйлчилгээ нөхөн сэргээх үйлчилгээ. За Гамбалт гүшүүн тодруулъя. Ийг хүйсээ тас тодорхой асуулт сунаа. Бид нар бол ганц нэг одоо ингээл эмзэг асуудал гарангууд нийгмээрээ шуурж байгаа хууль эрүүгийн хууль орж ирээд байгаа л та. Гэвэл сая учрал сайдрын хэлж байгаагаар бол зөвхөн 2023 оны эхний 9 сарын байдлаар 7042 захим гэмтэр үлдгдсэн шүү дээ. Энэ ноцтой биш үү? Энийг яг ямар төвшөнд гэж үзэж байна? Хэрвээ тийм бол энэ ч одоо жинхэнэ орж ирэх хэрэгтэй юм шүү.
гэтэл одоо одоо цаг нараа биш бид нар араа чадахгүй байх гэдэг ингээд сууж байгаа нь бол харамсалтай байл та. Энд дээр нэг их хөр сайд нэг хариулт өгч. Хоёр дахь нь нэг түрүү хэлсэн нэг одоо хүүхдийн асуудал ингээд гэмт хэргийн асуудал гарan гот эцэг их одоо ар гэрээс нь зөвшөөрөл авахгүй ингээд захим орчинд уралдаад ингээд мэдээлдэг. Иннээс болоод тухайн гүлийн хүүхдийн ирээдүйн ховь заяа нэр хүнд бол асар их одоо хор охиролтой. Энэ дээр хариуцлагын одоо яг ямар залтууд байна? Энэ дээр. За, хин хөрсө тариулах уу? За, гамбал гүшиний асуултанд хариулаа. Цахим орчинд үйлдэгдэж байгаа гэмт хэргийн гаралт хамгийн өндөр өсөлттэй байгаа гэмт хэргийн нэг болсон байна. За, энд эрүүгийн ял шийдвэрлэлийн бодлогыг өөрчлөх гэхээс гадна байгууллага хоорондын харилцаа уялдаа холбоог сайжруулах журмаар зохицуулах шинжтэй бас нэлээд асуудлууд байна. За, яг хуулийн хүрээнд хэд хэд хэдэн асуудлууд бол шийдэх шаардлагатай байна. За, нэгдүгээр нь улсын хурлаас хувь хүний мэдээллийн тухай хуулийг баталсан. За, хувь хүний мэдээллийн тухай хуулиар өөрийнх нь зөвшөөрлөөр тухайн одоо хүн байгууллагууд, банк санхүүгийн байгууллагууд, захим орчинд өрн телефоны операторууд бас энэ асуудлыг шалгах дээр манай цагдаагийн байгууллага дээр энэ заалт цаад учруулж байгаа нөхцөл байдал тогтогдсон. За, тийм учраас энэ дээр нэг зарим энэ гэмт хэргийг илрүүлэх шалгахтай холбоотой хуулийн өөрчлөлтүүд өргөн баригдана. За, мөнгө угаах терроризмтай тэмцэх захим орчин гэсэн энэ чиглэлд хуулийн төслийг боловсруулж байгаа. Хуулийн төслийг бол боловсруулж байгаа. За, энэ ер нь бол маш их хэмжээний одоо иргэд захим орчинд ялангуяа залилан хүүхд төр гэсэн энэ хоёр төрлийн гэмт хэрэг захим орчинд маш богино хугацаанд одоо өсөлттэй явж байна. Тийм учраас энийг бол банк санхүүгийн байгууллага бас ярьж тогтоох асуудал бас байна. А, ер нь бол тодорхой гадаад улсын бас энэ за гүцэн хариулъя энэ хоёр сайд. За, гадаад улс оронд байгаа ажиллагаа явуулж байгаа. Тэгээ Монгол улсад бас агент хэлбрээр энэ асуудлыг зохион байгуулдаг тийм зохион байгуулалттай бүлэглэл бол байгаа. За, хуульцуу дотоод хэргийн сайдын хувьд энэ төрлийн гэмт хэрэгтэй тэмцэх чиглэлээр цагдаагийн байгууллагад кибер аюулгүй байдлын гарыг өргөтгөх зохион байгуулна гэсэн бодолтой байгаа. Бүтцийн өөрчлөлт хийгдэж, хоёрдугаар гэмтэргээс өрсөн сэргийлэх албыг бий төрүү хэлсэн. Бүтцийг мөн өөрчлөлт хийгдэж, тэргүүн зэрэгт тавих ийм хоёр өөрчлөлтийг бол хийхээр төлөвлөж байгаа гэдгийг бол танд хэлье. Ялын бодлогын хувьд бол би их хурлын гишүүдээр гишүүд бас өргөн энэ хуулийн төслийг өргөн байруул гэдэг бодлоор хуулийн төслийн бичилт үзүүлэлт баримтлалыг хийгээ явж байгаа гэдгийг танд хэлье. За, булган төс сайд нэмж хариулъя. За, гамболт гишүүн чухал юу бас тавьж байна. Одоо хүүхдийн нэр төр алдар хүндийг гутаанд оромжилсан эсвэл хүүхэд түүний хууль ёсны төлөөлөгчийн зөвшөөрөлгүйгээр хүүхдийн хувийн болон эмзэг мэдээлэл зураг дурс дүү аваа тэг хэн болохыг нь тогтоох боломжтой бусад мэдээллийг агуулсан контентыг тэг түгээхийг хориглоно гэж үст оруулж гисэн байж байгаа. Жишээлбэл эцэгхийн зөвшөөрөлгүйгээр нь саний хүүхдээ ингээд хамаг мэдээллийн тава тэр хүүхэд олдсон бол яах вэ? Дараа нь тэр хүүхэд бараг энэ Монголын нийгэмд ер нь амьдрахад их хэцүү болтол нь л одоо амьдралын нухлаа шүү дээ. Өмнөх хотх амьдрал одоо ар гэр ерөөсөө тэр инүүнийг үлгэл эцэгхийн зөвшөөрөлгүйгээр энийг тавьдгуу түгээхийг хориглдог юм зүйл залтууд бол орсон. За, том хүмүүс бид нар одоо өөрснөө одоо асуудал бол дараагийн асуудлууд баг. Гэтэ энүүнийг бол ингэж хуульчилж өгөх нь зөв дээ. Гэтэ энэ хууль ганцхан батлагдсанаар
За одоо эрсдэлт байгаа хүүхдүүдэд бид нар хяналт тавих, эрсдэлт орсон хүүхдүүдэд үйлчлэгээ үзүүлэх энэ тогтолцоо боломж болцоо арай сайжирна. А тэрнээсээш Монголын нэг өнөөдөр хүүхдүүд битэл том хүнд ээлгүй байгаа ийм нийгэмд нэг хувь батлагдаад хүүхдээ 100% хангахтна гэж ерөөсөй байхгүй. Ядуурл буурах хэрэгтэй, ажилгүй буурах хэрэгтэй, арилт буурах хэрэгтэй, нийгмийн сэтгэл зүй арай нэг ам амгалан болох хэрэгтэй. Эцэг эхчүүд бид нараас улам хариуцлагатай болох хэрэгтэй. Хүүхэд өнөөдөр хот төлөвлөлт хүртэл энэ хүүхдэд дээлтэй хилч чадаагүй байгаа цагт хүүхэд гэрээсээ гараад явгүй нэг зам байхгүй. Зам нь хажуудалт нь гэрэлтүүлэг байхгүй, камержуулт байхгүй. Сургуулийн иргэн тойрон баг машин дээлтэй өнөөдөр бид нар байшин дээлтэй хот болсон. Ийм байгаа цагт хүүхэд осол аваарт орох эрхэн зөрчигдөх ийм бол юу бол нөхцөл байдал бол дүүрэн байна. Тэгэхээр энүүнийг бас давхар сайжруулах хэрэгтэй. Гэхдээ бид нар одоо өндөг анхдагчуу дахин анхдагчуугаа суугаад давхар хааны газраас барьж авах хийх хэрэгтэй. Тэгээ энэ бол одоо ямар ч байсан хүүхдийн төлөө ажиллаж байгаа энэ төрлийн байгууллагуудын уялдаа холбоо муу байна гэж нэгдсэн үндэсний байгууллагаас гаргасан одоо юугаар. За одоо нэн банди ажиллах гэсэн асуултаа сонь. За энэ хүү